Hey, аа ингэж хэлж эхэлчихсэн шүү дээ. За ингээд random reaction эхлэж гээ. Тэрийг өнөөдөр хийх туу бол no cap freestyle-ийн Nimba-гийн харсан freestyle хийх ёросоо. Чиний үед амар хүлээлттэй юу гарах те? Reaction гарах те? Хүлээлттэй өстой. Пост хүртэл оролцсон байсан тэгээд Батиско эхэлж үдсэн. Тэгээд эхлэлийн сонсоод заа заа амар болох юм шиг нэгээд reaction хийгээ хадгалцсан байгаа. Тэгээд нэг ертөнцийн 3 сахны нэг бол азаах үздэггүй байх та reaction хийх гэсэн гэдэг комментиг санаад байна. Тэгээд үздэггүй байгаа. Тийм байна. За тэгээд энэ энэ удаагийн дугаар болохоор нэр онцлогтэй. Өмнө нь орж исэн бүх reaction бичлэгүүдийг бодох юм бол бид хоёрын хамгийн анхны спонсорд буюу event итгэж авсан бичлэг 5 фунт орчих. Ээ баяр үргээ. Тэгээ таад маань нөө сүүлийн үед анзаарсан бол би хоёр яг нөө reaction-уудаа хуцнаасаа үзээд хуцсан дээр scan record хийгээд бичээд байгаа. Тэгэнгүүт шууд бичлэгийн үеэнд бол data авах шаардлага гарч байгаа тийм. Тэгэнгүүт бид хоёрын энэ бичлэгийн дээр спонсорд орж ирж байгаа байгууллага бол Unitel-ийн хамт олон байлаа. Тэгээ Unitel-ийн data үржигддэг урамшуулт дахин ихэлсэн байгаа. Тэгээд одоо жишээ нь data үржигддэг гэнэ үү? Жишээ нь бид 3 GB-ийн data аваад нэг бичлэг гүцээд reaction хийдэг байсан бол одоо Unitel-ийн 3 GB-ийн data авах юм бол тэр дараа үржигдэж 6 GB болж орж ирээд бид 2:2 бичлэг дээр үзээд reaction хийх боломжтой болчихно гэсэн үг. Харин тий. Тэгээд энэ айгүй амар ингэ урамшуулна. Хүн зөв data-гаа авлаа. Тэгээд илүү дотор юу ч хийхгүй. Зөвхөн data авсан л бол тэгээд data нь угаасаа автомат 2 үржигдэл ороод ирнэ гэсэн үг. Илүү дотор нэг message дээр явуулаад тэгдэж штэ тий. Тийм үү. Тийм юм уус байхгүй. Та data-гаа авсан л бол тэгээд үржигдэл ороод ирнэ. Та data авсан л бол наадхын өчтөр би одоо Intel-ийн 7 оны хугацаанд 9 гига data авахд шууд 18 гига data бол үржигдэл одож байгаа хангалттай. Хоёр дахь үржигдэл нь гэж угаасаа. Тэгээд юу одоо чинь бид хоёр яг ингэдэг нэг хөл хорой тогтогдохоор боллоо гэдэг мэдээг харангуйтаа шууд уулзаад энэ бичлгүүдийг хүргэж ийн. Тэнгүүд та бүхэнд энэ бичлгүүд яг хөл хорийн үеэр хүрч байгаа байх гэж найдаж байна. Тийм. Тэгээд яг хөл хорийн үеэр хэн болон буцтайгаа шууд суулцаж хэлдэг шээ. Энэ үед энэ урамшуул бол хамгийн их гоё урамшуул. Цагаа болсон урамшуул тийм тий. За тийм байна. Тэгээд а нэр нэмчлэхэд 1 гига болон 50 гига дата нарын урамшуул нь үйлчлэхгүй шүү. 1 гига авах юм бол 2 гига болохгүй гэсэн үг. 50 гига дата авах юм бол 50 гига дата болохгүй гэсэн үг. А босод 2 4 7 9 тэ тэдэр дээр болохоро хэрэглэгдэнэ гэсэн үг. Тэгээд энэ урамшуул нь 5 сар 1 нь тосох байгаа. Гэтэ яг хөл оройн үеэр бол таарч нэ гэсэн үг. Та бүхэн амжиж датагаа аваад үржүүлж аваарэ. Энд үгүйсэл яг хөл оройноор аваад таархал юм байна л да. Тэгээд Unitel хэрэв бид хоёрыг үздэг, тэгээд Unitel байрдаг хэрэглэгч нар байх юм бол угаасаа мэдчихэж байгаа хэрэг дүү энэ урамшуул ямар гоё гэдгийг те. Тийм. Одоо би яг Unitel-ийн хэрэглэгч, Unitel-ийн датаг баян хэрэглэдэг, датаг огт унтраадгүй. Сүүлийн үед тэ нутсан сэнийнээс болж унтраад сурах гэж бодож байгаа. Тэгэхээр тийм л их дататай явдаг байх нь шүү дээ. Одоо ингээ өгөрчдсэн юм чинь бүр битүүл датаг аа. Тийм. За за ингээд бичлэглэг орцгоё. За тий. Хоёлаа сэдвтэй явчих юм уу? За тэгээд за түү шууд микрофон гэдэг сэдвүүгээ. Микрофон. Миний орд байна. Микрофон. Гэдэг тоогийн сансаа толгоогоо дохиж явсан. Оппозит анхнаасаа лаасан. Лаахан лаас яг л тэнд хүмүүс байхснуу байс. Бүгд байс мэдэж Монголын хипхопотыг хөгжил авчирсан. Тэгээд задарсан. Микрофон артист сууж байна, алах минь хөлдөрч байна, ямар нэгэн зүйл хөлдөрч байна, төвлөрч байна, чигтэйхэн хамгийн гол нь гарын алах хөлдөрсөөр л байна, хөлдөрсөөр л байна. Гэхдээ камер гэдэг зүйл чи миний гарт байгаа зүйл боолын чи мик ин тийм ээ. Майкар би бүхэл зүйлээ хийлж бас дуу хоолойгоо хүргэн тимэтний хип хоп гэдэг зүйл бол микрофонтой холбоотой, холбоотой толомтой, толомтой шоглоомтой. Ани одоо би яг үди хамаад мэд тийм мик гарандаа тийм барьсан баха дүүгээ урсан нийтээ зогсохгүйгээр тий. Энд чи нимба болон хип хүн бүх зүйл энд чи би хэлнэ. Энд чи HOT Entertainment 2021 яг одоо эхэлж байна. Яг одоо эхэлж байна. Ямар нэгэн зүйлийн таатар ярмаар байна. Тарих минь ажиллаж байна. Урдаас минь гэрэл тавьсан. Урд минь микрофон бас байна. Хараал хийсэн зүйлийг өдр болгон хийж байна. Амдэрлаас авах таашаал алт нааш гийж байна. Өдр болгон юм байвал яаж байна. Хараал хийсэн хип хопыг хүчин дэж дураараа шааж байна. Хүмүүс цаг уучин гүлдээд ухаан санаа яаж байна. Орон гарын овон горон мэдэрхийн тул төшөө намба.
энэ чи нам байна, энэ чи тийм нэм ба, тийм бүгдүүдийн хийнд миний амьдрал үргэлж нэм ба, би шам ба, би чармаа, би харма, би байса, би карма гээ нухаж байгаагүй би мөнгө нөхсөн, тийм бүхэл зүйлийг би мэдэрсэн, энэ чи би рэп би хийгээд хитэрсэн, би одоо би яах вэ хамаатай суугаад би нэвтрүүлгийн өдөр болгон хийхгүй, би хоёр сартаа би нэг дугаар танараа битгий надаас тийм илүү юм хүс хараалээ, би нэг бичгтэй, би 6 дугаараа нэг бичнэ, либүнэс битгий илүү юм хүс, либүнэс битгий илүү юм хүс, түүний гүнс тэрний орнд та нар өөрсдөө илүү юм хий, бичих бол амархан, комны урд гараа дараалт идсэн зүйлийг аргалан, камерны урд байна гэдэг чинь буудтай дайн, явж байгаа юм шиг тийм санаг мэдрэгч төрүүлээд дайн, надад дайн зүгээр яг бодит мэдрэмж амар хэлж байна. За дараагийн аюу ёо. За бро, энэ аян дээр хоёлаа баярлаа гэдэг сэдвэр шүү. Баярлаа гэдэг сэдвэр. Амьдралаа баярлаа. Ээжтэй баярлаа. Яа. За тэгээ. Баярлаа. Усан болчны хэд хөргөл юм бэ? Би алтан дэлхийд бас баярлаа. Намайг төрүүлсэн ээжтэй баярлаа. Би бүхэл зүйл би баярлаа. Тэгээ найзуудаа үргэлж би баярлаа. Миний амьдрал үнэхээр сайхан байна. Би юугаар дутахгүй сайхан байна. Би атанаас бас сурчлаа. Тэгээ цаасаа бас би уурчлаа. Тэгээ бүхэл зүйл нь жоон. Тэгээ зарим нэгэн тийм хорон. Тэгээ бодолтой байхдаа тийм торонд орч үзэхгүй гэдэг бодно. Тэгтээ энэ ч баярлал. Бүгдээрээ ирчлөө. Ирчлөө хамгийн чухал. Яа нэм ба ород өргөжлөө. Ямар нэгэн виски би нок айрлан, хайтан нишка орж ирээд дуучир зүггүй бүр маяглан, хийцээ чин байдалд орж байгаамгүй юм шиг айрлан, гэхдээ хайгалээд хажуугийн талд ялтын шампан айрлан, гарт минь юу байгаа хич мэдэхгүй фристайл хийдэ юм уу? Намаг энтэв трүүлэх дүрж оруулсан баярлаа. Харагдсан хипхопыг хийлгэж ягаад минь баярлаа. Би хамгийн сайн хийдэг зүйлээ хийж өндөрсөн баярлаа. Үсэртэ үсэр байна уу? Юнда моха харав эй. Энче энхтэй юм пис. Бүгдэд нь баярлаа. Хараалын үг зогсгүй нэг юм дээр зүв гişгэд бол Йоо Бүссэн зүйлээ хий. Энэ шиг чихэн тэнгэш нэг. Энэ шиг чихэн тэнгэш нэг. Чихэн гэж нэг нэм ба байна. Бүгд дахиад хэлээ нэм ба бай. Чам ба бай. Бас нэм ба бай. Бас амбралтаа үргэлж чармаалтаа бай. Өдөр болон нэг зүгээр өнгөрөх. Баяндар бол яаж вэ? Яаж үтсэн бэ надад? Татархан бохны хэсэн бэлэг кимээ. Хүмүүс миний иргэн дөрөнд үрэн би. Хараад ицэн маа хон бойс бас гэр бүл ах тус минь бүгд би. Монгол дэмдэрч байгаадаа бурхандаа талархан баярлаа. Үхтүүх гэдэг зүйлээ хараад манай бахар баярлаа. Бүх хүмүүс би баярлаа. Муха харсан ч би баярлаа. Хутлаа зам байгаагүй өнгөрсөн төлж бас баярлаа. Йоо. Кас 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 нэрэ шүү. Саяал жигнээс шууд сэтгүү гэж байна шүү дээ. Яг үнэндээ тэгээс Амар юм байна. Хамгийн сайн хийж чаддаг зүйлийг хийж нэж үнэн л юм. Бага бага бро. Дөрөөр шиг өрсөлдөө. Дам цангцсан байна. Тэгээд жоох ай. Ай эрэхтэй байна. Ам цангцсан байна. Ухаарай гэсэн чинь. Аяар цангцсан юм аа. Нуу ойлгох юм басан. Талбай. Дахиад шууд ай асууж дуусаалт шууд ай нэг шүү дээ. Үнэхээр цангцсан юм байна. Харин тийм. Нимбоос амар амар нимбогийн дуу нь гоё. Тэр нь хасаар. Тэр нь гоё нэг тухаалцаа яваад энэ. Миний хайч тань дэлгүсэн. Өөрөө дотор хүмүүс дүүрэнсэн. Чиний хүсэж байгаа зүйл байвал нааш суу. Миний харж байгаа нь намайг тийгээ таньж байна. Намайг хийсэн юм болцгийг гэж амаа дахиад дарж байна. Намайг хараад санаж байна. Мэдсэн дээр best band та хайрч байна. Үссэн зүйлээ хийж байна, хүлээстэй байдалд хүлээстэй байхаас залхаж байна, урагшаа алхаж байна, ганцаараа биш олоолаа байхыг би хүсээд байна. Дэлхийд дээр хайр байхад болно, бүх зүйл тайван байхад болно, хамгийн том нь асуудалгүй алдаа мадаггүй байж болно. Хараад хийсэн зүйлийг өдөр болгох хин юу? Би хотод ирсэн би 130 км цаанаас дөнгөс аяарч ирсэн би. Шинжлэх ухааны хоёр өдрийн өмнө хариусан гэсэн би. Бохор батар байна би. Өглөө гүрэл дээр толгоогоо уугаас гарсан би. Тэрхийн өмнө хомбойстойгоо хамшами саксан би. Болгоны байвчаа гэж чинь. Кэтэлцэх ахын нар яаж ийна?
хинийг чадлахгүй илчээрээ чинь дэлхийг идэх дараг дээр бүгд л анхуудаа нүдэнэ чинь би хүссэн дээр алхаж чаа шарус буслаж чинь хамгийн сайхныг мэдэрч чаа өөдөө сайдэг сайдэгний шуургийг мэдэрч чаа хараад хитсэн дүрэнгүй тоглоом дээр шуургийг сүрч чаа зоригтой байж дөрөвтэй зүйлийг хийхийн тул байна өөрийг хүссэн зүйлийг зүрхийг бүр боломж олохгүй шээ өрсөн усуудаас олон саагж байна хараад хитсэн бүх усын угаа дуусах цангаг минь тайлахгүй би найлахгүй ямар нэг гэрчийдэр хайлахгүй ихтэр хүүхдээ хайртай бүрэн бүтэн амьдрал хайртай бүгдэл баярлдаг хараад хитсэн бүх зүйлийг бодож тайрхын дагашлахсан хязгааргүй олон мөрөөд өнгөтөөс өнгөтөөр миний өмнө үрсэн бүх зүйлийг тодоос тод хаарч мэдэрч үтсэн хүрдгийн даваан дээр хүрээд болдгийн даваан дээр бүдэгч байснаа харсан тэр үед гиснээ хол яваавэ үдэр болгон имэг байвлгой энэ зүйлийг цаашын түүгээ чүгчүүлж байвлгой Монголда номбор ван шаардык гэж өргөө нохло хаалт байхгүй гэдгийг мэддэг болохоо дуугас суудаг Дотронуудыг нухмал бүтээлүүдэд байдаг Миний YouTube хайр руу ороо түз YouTube-тэн кичимэг Йоо Нэрэй Лимбагийн YouTube хайр руу ороо түзээрэй Би дээ энэ дээр фристайл хийхгүй Долсагчлаа бүр үнхээ гоё байлаа Нэрэй шүү Миний сэтгэл үнхээ хөртлөө сайн Дотронуудыг нэрэн гэдэс сэтгэл ингээ бүр хөртлөө Биний шарус босч юм Нэрэй шарус босч юм Яг чим Ягаахан цацан татуус болсан шарус Гартай байсан микрофон улаан утас Түүний үгсэн бас лаач ин Тэрхэн яг чин Хоёр түшэ мэн хоёр юрн нийчэ яг яач ин Альтай таласан зүчэж байгаа сайн мэдхгүй Гэхдээ гэрхний хажуугаа сандарсан Алах хүлэрсэн хивээрэл байн Би сандрайг үгэ шамаргүй байна Сандарсан хивээрэл байн Камерны өмн гаралгүй удаш дэ Гэхдээ мачин фристайл хэгчэгсэн хилгээгүй удаш дэ бодох юм бол олон жилийг үтсэн тэгээд өнгөрсөнөөс өнөөдөр минь бүтэжтэй би буур шамаггүй байна ёо амар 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 яг үнийг хэлэхэд одоо орсон хүмүүс дундаас яг хамгийн яг амар фристайл хийдэг хүн юм байна фристайл хийдэг утгаараа шүү яг зөв нэрэн дээрээ ёо бүр Амар энэ дээр нимба нүг өөрийнхөө фейсбુક тэринд орчоод пост бичсэн байсан. Ингээд фристайл орсон шүү. Тэгээд яг го сандраа жоо муу явчлаа гэдэг. Хилэн сандарсан гэж хэлсэн байсан. Тэгээд арах хэлсэн шүү дээ. Тэгээд өөрөө би нэрээ сандарсан болов уу гэж бодоод бичсэн. Юу сандрах? Ингээд сандардаг бол сандрахгүй бол яах юм бэ? Зүгээр юу ярих вэ? Эм бэлгүүн нүрэж сэлчтэй. Би бол зүгээр одоо жишээ нь реакшн хийсэн хитэн фристайл дугаарыг л үзсэн байгаа шүү дээ. Тэгмүүд нийт орсон ингээд хүмүүс дундаас бол нимба чиват гэж ярьж ин гэдэг бол тий. Тий. Ус амар юм аа. Тэгээ, мальфизм мөрчилжээс шүү дээ. Нөгөө нэг манай уцыг өхөд орж явах та тий, хаалаа тавилдчих та. Андрейтэй дэмсэн нөө тэгэхэд Нимбаг бас хэлчихсэн тий. NC 33 гэж хэлчихсэн. Тэгээд Нимба бол үнэхээр гоё. Та нар бүх дуугийн сонсоод үзээрэй. Бас тэр юунд орсон сонсоод агай гоё. Нөгөө нэг юу лээ? Оо, Волн талаасын Корнер концерт тарсан бас бас л алдаг юм бол. Сайн дээр өлтөжсэн гоё. Хизээ гарч ирсэн артист юм бэ? 13 он гарч ирсэн артист. Аль дээр вэ? Young Nation гэж гарч ирсэн. Яалч андрейт гэдэг юм тий. Жишээ нь би бол одоо ингэ гарч 8 жил болчихсон. Чантай хамт реакшн хийсэн дууг нь одоо санахгүй байхгүй. Цацааг умарцсан. Хэрнээ яг ямар дуун дээр реакшн хийсэр санахгүй. Тэнгүүд юу нэг Монголын бизнес бон шиг л үгэлдэг л тэн юм бач. Тий. Гой зал байна уу? Нэг тийм дончтой мөрөнгөсөн юм аатай. Алж шít. Багнуураас ирж оролцсон хүн энд эсвэл оролцсон нь багнуураас ирж оролцсон гэж байна тий. Сая фристайл та өрт хэлж шít. Тэгээд мэдээж комментууд нь бүгдээ сайн комментууд. Зяа зяа. Комментууд нь бүгдээ сайнсан комментууд тийм. Харин тийм ээ. Nice. Тэгээд тэгээд энэ реакшныг дуусгахыг да. Тэгээд бид хоёрын нэгжлэгийг үзээд хамт дуусгасан бол үргэлжлүүлээд YouTube-с Нимбагийн channel руу ороод удаад сонсгоё. Тийм. Тэгээд нэмээд интернетийн урамшууллын талаар харах бол бас доор байгаа линк руу гарч байгаа телеграм комментээс олчихъя. Аваарай. За ингээд хамт исэн баярлалаа. Дараагийн реакшнараа уулзцгаая. Баярлалаа.